Чимээгүй тогтвортой газар олоод өөртөө бие эвтэйхнээр зөөлөн тэрэн дээр юм уу сандал дээр сууна. Бясалгал хийхээс өмнө та утсаа гадны дуудлага ирэхгүй болгож тохируулна уу? Ингэснээр танд бясалгал хийхэд саад болохгүй юм. Та анх удаа бясалгал хийж байгаа бол уйдгартай санагдаж эсвэл өөр өөр бодлууд орж ирж болно. Гэсэн хэдий ч та бодлоо өөрийн орж гарах амьсгал дээрээ төвлөрүүлээрэй. За, одоо нуруугаа тэгшлээд тэгш шулуун сууж байгаа эсэхээ шалгаарай. Одоо нүдээ аниад хоёр гараа өвдөг дээрээ авъя. Ингээд хамраараа гүнзгий амьсгаа авъя. Цээжээ төвийлгөөд амьсгаагаа 5 секунд тэртээ бариарай. Ингээд удаанаар амьсгаагаа хамраараа гаргая. Дахиад нэг хийе. Гүнзгий амьсгаа аваад цээжээ төвийлгөөд амьсгаагаа 5 секунд тэртээ бариарай. Ингээд удаанаар амьсгаагаа гаргая. Ахин нэг хамраараа гүнзгий амьсгаа аваад удаанаар амьсгалаа хамраараа гаргая. Зөөлөн орж гарах амьсгалаа ажиглая. Бүх булчингаа сурлаад өөртөө хэлье. Би энэ өдөрт талархаж байна. Би өөртөө энэ цаг мөчийг зориулъя. Би тайвширч байна. Би маш их тайвширч байна. Би улам улам их тайвширч байна. Өөрийн орж гарах амьсгал дээрээ анхаарлаа төвлөрүүлье. Та юу ч хийх шаардлагагүй. Зөвхөн өөрийн орж гарах амьсгал дээрээ анхаарлаа төвлөрүүлье. Гаднаас орж ирж буй бодлуудад үнэлэлт дүгнэлт өгөхөөс зайлсхийе. Ингээд бяцхан уран зөгнөлт аялал хийцгээе. Нүднийхээ өмнө үзэсгэлэнтэй ой модод байна гэж төсөөлөн бодъё. Төсөөлөн бодохдоо амьсгалаа уртаар аваад хамраараа аажмаар гаргая. Намар болж модны навчис янз бүрийн өнгөөр гялалзан харагдаж байна. Нарны дулаахан элч таныг улбар шар өнгөөр төөнөж байна. Газар дээр улаан, улбар шар, ногоон навчис унасан байна. Нарлаг дулаахан намрын нэг өдөр. Би тайвширч байна. Би маш их тайвширч байна. Би улам улам их тайвширч байна.. Гүнзгий амьсгаа аваад цээжээ төв илгэн амьсгалаа бариад удаанаар амьсгалаа гаргая. Дахиад нэг хийцгээе. Хамраараа уртаар амьсгаа авч цээжээ төв илгэн амьсгаагаа барьж удаанаар хамраараа амьсгаагаа гаргая. Би байгалиасаа энерги авч цэнэглэгдэж байна. Ахин нэг уртаар амьсгал авч цээжээ төв илгэн амьсгалаа барья. Удаанаар хамраараа амьсгалаа гаргая. Үүнийг та дахин 3 удаа давтаж хийнэ үү? Ингээд гар хөлөө алгуур хөдөлгөөд нүдээ аажуухан нээгээд буцаж ирье.